Чамлал авч үлдээг. Монгол улсын авиа тамирчин болсон жин масчар. Аастын хашаа авах, дэлхийн аврах. Мөнгөний медалтын тамирчин юм байна. Яагаад тамирчин болсон гэвэл би 1990 онд харааг болчоод гэртээ өвтчихсэн. Тэгээд манай найз маань намайг харааг өмсөд нь сургалтын өдрөөр явж оруулж ирсэн. Тэгээд тэнд ороод харааг өмсөхийн тулд би ороод хайцсангүй басаа. Багса харжээ. Огт харахгүй суд ажил би хүү юм барьж өөрийгөө их голсон. Ийм байж ч би одоо ингэж хөвтөгтэй яд гэж одоо энэ улсуудыг авч явах, урайлж явах хүн болох хэрэгтэй гэж өөртөө зорилго тавьсан. Тэгээд хараа орохын тулд Америк нэгдсэн улсад хараа орохын тулд 4 жил гүйцэлсэн. 42 км-ийг 3 цагийн дотор туулж гүйж дуусгахын тулд 4 жил байг гүйцэлсэн. Тэгээд Америк нэгдсэн улсад очиж Нью-Йорк олон улсын марафон оролцоод төрүүлээд эмчилгээ хийх хэрэгээ авсан. Тухайн үед миний хааны байдлаас болоод эмчилгээ хийх боломжгүй, дэлхийн шинжилгээ ухаанд хараа гэж эмчлэх боломжгүй гэсэн учраас би босч ирсэн. Тэрнээс хойш энэ спортыг орхисонгүй. Одоо өнөөдөр пип дэлхийн аварга тийм ээ. Олон хүүхдүүдтэй, олон шавнартай багшаа гэж хөтлөсөн юм болсон. Наттаанд Японы Ашима гэдэг нэг хөвгөлдөг байсан. Азийн наадамд 2 удаа би төрүүлсэн. Олимпиад тэр 2 удаа миний өмнө гарсан. Хамгийн сүүлд Афины Олимпиад над дээр ирчээд Японы сурагч асууж ирсэн. Монголын Жамбал хаан гэдэг. Тэгээд энэ юм гэсэн чинь тантай уулзах гэж Хашима ирж ирсэн. 2002 онд Хашима надад тачигдчих. Азийн наадамд мөнгөн медаль авч би алтыг авч ирсэн. Аа Жамбалтай уулзах гэж зорилт тавьж Японоос ирсэн гэдэг. Тэр мэнд тэр сайн амттай чи миний өмнө шагналт төдөөр би шагналт тавтгаар юм гарч авиа та ерний чигээрийг шаардлаж байна. Нэг ажгийг харж байхад Монгол улсад урд нэг үйт ч гэсэн одоо ч гэсэн хөгжлийн бэрхшээлтэй юм гэдэг бол хөгжлийн бэрхшээлтэй тэр хүмүүсийг юугийн боломж хөтмөлж боломж байдаг гэсэн ойлголттой хүртэл төрөсөх таард юм байдаг. Энэ байдлыг одоо шинийг өөрчлөх хэрэгтэй. Хүн л бол хүн тэр хүн юу хийж чаддаг бай тэрийг хөдөлмөж байгаа хэрэгтэй. Өнөөдөр хүн амны хөгжил нэг хүн галын амнд хөгжлийн бэрхшээлтэй гэдэг хариуцсан хилцэг байгуулагдаад одоо сар хари хүрхгүй хэвсэн болж байна. Энэ бол бидний хөгжлийн бэрхшээлтэй гэдэг одоо төрөө гарч байгаа бас нэг том амжилт алхам гэж урагшлах алхам гэж бодож байна. Би ч одоо олон урмаар Америк нэгдсэн улсад амьдарчээлээ. Энэ хөгжлийн бэрхшээлтэй гэсэн ойлголтыг тухайн улсууд төрн ба хэрэглээд байхгүй л дээ. Үнэхээр ажил хөдлөмөр эрхэлж чадахгүй тэр хүмүүсээ асан хамгаалдаг. Ажил хөдлөмөр эрхэлж чаддаг улсууд бол ажлыг нэлгүүлээд амьдралтаа залгуулж яддаг. Тийм л байгаасаа гэж боддог. Одоо өнөөдөр хөгжлийн бэрхшээлтэй тамирчид бид нэр бэлтгэл их баацуу байхгүй. Өнөөдөр бид нэр өвөл болж байна. Монгол улсын цаг уур ямар хүнд үлээ. Тэгээд дулаан оронд очиж бэлтгэл хийдэг. 20 хоногийн бэлтгэл гэж нэг тамирчин $80 зардал гаргаж тухайн оронд бэлтгэл хийдэг. 20 хоногийн бүтэн 3-4 сар үйлдэл бүгдийн үед 20 хоног бэлтгэл хийгээд тэр тамирчин амжилттай хадгалж чадахгүй, амжилт өргөж байхгүй. Тэгэхээр Монгол улс төрс Улаанбаатар хотод хөгжлийн бэрхшээлтэй бидний спортын төв сонгоцлогоо бидний одоо байгуулахны шаардлагатай. Монголчууд амжилт гарга амжилт авахыг шахахаас тэгвэл бац өөр байгаж хэвгүй. Тийм болохоор хүмүүсээс бид нэр тамирчдаас амжилт их боломж тун хомсдог.